Ийм хүндрэлтэй үед бид нэр ирэхдээ санхүүгөө хөвд яаж хамгаалах вэ гэдэг бодлого байх хэрэгтэй болохоос банкудаа яаж хамгаалах вэ гэдэг бодлого байх хэрэггүй байхаа тийм ээ. За, тэрийгэ бүгдээр нэг ойлгоцох хэрэгтэй байх. За, тэгээ ямар ч байсан энэ богино хугацаанд оо бодлогын хувь 2 хувиар буулгасан байна. Нам дор инфляцтай байгаа үед зүйтэй. Тэгээ бидний зөвлөмжөөр ч бас байгаа. Тэгээ үүний хүрээнд бол 410 тэрбум төгрөгийн их үсвэр сулрах нэ. За, авах хугацааны репо зөв 230 тэрбум сулрах нэ. Нийтдээ 740 тэрбум сулрах нэ. За, энэ сулрсан их үсвэр бодлого хүн дээр нэмэх нь 3 буюу 9% хүүтэйгээр одоо дижитал тунд үйлдвэрийг болон бизнесийг идэвхжүүлэх чиглэлээр зээлд өгнө. За, яг энэ шалгуураа ямар нөхцөлүүдээр яаж хийх юм бэ гэдэг тов тодорхой хэлмээр байна. Төлгөө ерөнхийлөгч. Банкуудын нэг муу активуудыг одоо сайжруулаад солих юм биш үсттэй. Ийм бас эргэлзээ байна. За, нэг. За, дараачихан. Ханшин дээрх нөлөөлөл. Одоо ингээд их үсрүүдээр, банкуудын их үсрүүдээр банкуудыг хангаач гэсэн юм нэлээд явах юм шиг байна л та. Тэгээд энэ чинь өөрөө эргээд ханшин дээр нөлөөлөл шүү дээ. Тэгэхээр та нар стресс тест хийсэн судалгаа байна уу? Тэрийгэ танилцуулмаар байна. Нөгөө талдаа тэр урд байгаа ганц модны бонд дээр бол түгжрэл үүсчихсэн, 20 цэрийн дэгдэмд орчихсан, хэттийн талаас бол хязгаарлалт хийчихсэн. Үр дүнд нь бид нар нүүрснийхээ экспортын яг тэр бондоор гарч байгаа 30-40%-ийг бол алдчихад байна гэдэг юм тооцоо шүү дээ. Энэ чинь бас эргэл нөгөө цаашаа үргэлжлэх юм бол ханшин дээр нөлөөлнө шүү дээ, тийм ээ. За, энэ дээр бас тодорхой тайлбар өгмөр байна. За, дараа нь банк санхүүгийн байгууллага. Финтекүүд чинь хүндрэн шүү дээ, байрсайхан дарга. Тэгээд банкуд чинь болохоор мөнгө гаргаад банкуудад дэмжчихдэг. Гэтэл нөгөө их усур татсан финтекүүдтэй яах юм бэ? Сүүдрийн санхүү гэж яриад байгаа тэр ломбард 40,500 хүрчээд байна. Гэтэл тэр чинь өдрийн зээлгээд 360% хүүтэй зохицуулалтгүй зээлүүд бол За, 89-р микрофон төлгөөн. Монгол банкны тэргийн дэд ерөнхийлөгч. За, дор чонд гүшүүний асуултанд хариулъя. За, репо санхүүжилттэй холбоотой асуулт болохоор уул уурхаан бус экспортыг дэмжих, за, жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих гэдэг ийм томьёолол орсон байгаа. Тэгээд таны түрүүний хэлж байгаа сэргийлэлэг бол бид хүн бас харж байгаа. Банкуудын одоо хэвийн хэрэглээний голдуу одоо сайн багцуудыг бид барьцаална. Дээр нэмээ саний болгоомжтой холбоотойгоор одоо АУК гэдэг нэг асуудал яригддаг, актив үдрлэгийн компани гэдэг. Энэ дээр бас ерөнхийдөө төрийн оролцоогүй арилжааны банкуд нь өөрсдөө хийж авах хэвээр, холбоон дээр нэгдэх хэвээр, тусдаа компани авах хэвээр. Тэрс төрлөө юм мөнгө одоо шахдаг тийм юмдаг байж болохгүй гэдэг зохицуултыг бид хүн хийгээд одоо тийм байр суурьтай явж байгаа. Тэгэхээр тэрэн дээр бол манай Монгол банкны холбогдох мэрэгжлийн газрууд нь ажиллаад энэ санхүүжилт өгнө. Тэгээд банкуд дээр санхүүжилтүүд өгөөд нөгөө санхүүжилтэн банкуудын өөрсдийн дотоод журмуудаа Монгол банкны олгож байгаа гэрээтэйгээ уялдвал цаашаа аж ахуй нэгжүүд рүү очих гэсэн тийм төлөвлөгөөтэй байна. За, ханшин дээрх нөлөөлөл бол тэр бол одоо эдийн засгийн хувьд бол ойлгомжтой асуудал байгаа. Зах зээл руу төвөргийг их хэмжээгээр нийлүүлэх, энэ эргээд бид нар ханшаа яаж өрхөх гэдэг гол асуудал. Өнөөдрийн байдлаар бол төлбөрийн тэнцэл алдагдaltaй явж байгаа. Ялангуяа бид нар импортон дээр бол нэлээд алдаж байна. За, экспортон дээр таны сайн хэлжсэн урд хил дээр ингээд нүүрсний гаралтан дээр бас ингээд төгжрөл үүсчихвэл эргээд энэ нүрээ сөрөг байдлыг дагуулнаа. Гэхдээ өнөөдөр бол одоо оноос өнөөдрийг оны ихнес өнөөдрийн хүртэл бол төгрөг ам долларын эсрэг нэг 4.4% сулралтай байгаа. А нөгөө талдаа инфляци улсын хэмжээнд бол 2.1% явж байгаа. Тэгэхээр ойролцоогоор бидний бодлогын үүтэ 6% төр барьдлж байгаа болов уу гэж харж байгаа. А хэрвээ эдийн засаг өсслөө одоо энэ байдал ингээд 20 цаар тавигдлаа гэдэг бол импорто бид нар бас тодорхой хэмжээнд одоо За, 89-р микрофон нэг минут дэмжээгүй. Эргээд энэ сөрөг байдал үүсэх үедээс бид хүмүүс бас нөлөөдгөө одоо стресс тест хийж судалгаагаараа байнгын ажиглалтыгээ явж байгаа. Тэгэхээр энэ дээрээс бол бид гэдэгт хамгийн гол нь экспортон дээр нэлээ төлхөө яаж гаднаас одоо валютын орж ирэх хурцлыг зүв зүйтэй оруулж ирээсэ гэдэг юм бодлыг бол яриад өгч байгаа. Харин худалдааны төслийн хувьд бол одоо ашигтай явж байна. Яг тэгэхээр алтны одоо тушаалтууд бол нэмэгдсэн. Дээр нэмээд нүүрс харилцаа энэ одоо байнгын бэлэн байдлаас өмнө бол одоо уршаа тээврүүл нэлээдгүй нэмэгдэж энэ дээр бол сайн эрг нөлөөнүүд бол өгсөн байгаа. Бас гадны импорт дээр одоо энэ хил хаагдсан гадагшаа хүн явах одоо хязгаарлагдсан холбоотойгоор
импортын хэрэглээ бас тодорхой хэмжээнд хөмигдсөн нөлөөлж өнөөдрийн сулрал маань 4.4%-аар ер нь сулрал явж байгаа гэж утгаар харж байгаа. За дор чонд гүшүүний асуултанд хариулъя. За финтек онцлогтой. За банк санхүүгийн байгууллагуудын нийт зээлдэгч бол 551,000 байгаа. Иннэс 345,000 нь финтекийн буюу одоо аппликейшнээр шууд зээл авсан зээлдэгчд. Зээлийн хэмжээ их бага. Дундад зээл 240,000 төгрөг. Өөрөөр хэлэх юм бол орлогоо ямар нэгэн байдлаар нотлоогүй шууд авчихсан ийм зээлдэгчд байгаад. А тэгэд энэ зээлдэгчд одоо ялангуяа банк санхүүгийн байгууллагуудын хувьд ямар нэгэн албадлагын арга хэмжээ авал яах вэ гэж гүшүү асуух шиг боллоо. Магадгүй банкуудын хувьд онцлогтой. А дээрээс нь төв банкны хувьд бол тодорхой санхүүжилтийг олгоод явъя гэсэн ийм ажил төлөвлөгөөтэй явж байгаа юм билээ. Зүгээр банкусууд бол төсвийн буюу одоо төв банкнаас ямар нэгэн дэмжлэг байхгүй гэж биднүсийн хувьд бол ойлгож байгаа. А холбогдох газруудтай бол бас биднүс харилцсан ярилцсан. Тэгэхээр хүндрэлтэй. За ломбардны хувьд бол одоо яг хүү юу одоо нэгдсэн мэдээлэл хяналт зохицуулалт байдгүй учраас зайлшгүй биднүс хяналт зохицуулалтанда төр Монгол төр бол авах ёстой гэж ойлгож байгаа. Энэ талаар бол түрүү хэлсэн хууль эрх зүйн болон бусад ажлууд хийгдэж байна. За дээрэс нь гэж хэлэхэд яг санхүүгийн зохицуулах хороонд улсын хурлаас өгсөн үүргийн хүрээнд энэ салбарыг ялангуяа хүүгийн зохицуулалтыг тодорхой хугацаанд ямар байдлаар зохицуулж болох вэ гэж санал гаргах гэсэн. Бид нь санал гаргачихсан байгаа. А зүгээр тэр хууль зүй дотоод эргийн яам дээр явагдаж байгаа тэр нөгөө санал нь гараад явж байгаа мөнгөн зээлийн хуулийг хүлээлтгүйгээр бас тодорхой зохицуулалтанд бас энэ ковидын хуульд нэмэлт өөрчлөлт байдлаар оруулаад зохицуулаад явах боломж байгаа юм болов уу гэж биднээс зүгээс хараад төслийн бэлэн болгочихсон байж байгаа. За баярлалаа. За тэгэхээр ямар ч асан банкуудыг дэмжсэн ийм хөтөлбөр битгий байгаасаа гэж тэр дээр Монгол банк айгүй маш сайн одоо хяналттай ямар байна. Ялангуяа зээлийн нөхцлүүд дээр та бүгд сайн хяналттай тавиад тооцоолуудаасаа хийгээрэй. Нэг хоёрдугаарт энэ засгийн газрын бондыг арилжих үйл ажиллагааг яаралтай эхлүүлэн байна. Сангийн сайд төрөө сонсож байгаа бол одоо ингээд бодлогын хөв буурчлаа. Энэ тохиолдолд нөгөөс шугаа нээхээс арга бол байхгүй. Тэгээд тэр их усүрээр бид нар хувьшлээ дэмжихгүй бол энэ мөнгөний бодлого дээр чинь яг бодтой одоо дэмжлэг бол хэцүү байх шүү дээ. За дараа нь энэ ипотекийн санхүүжилт гэдэг 310 тэрбум төгрөгөөр төв банк алдагдал хүлээчихэд байна. Усын төсөв дээр 1.4 их найдын барилга байшингийн санхүүжилт байна гэдэг. Ингээд бид нар чинь дандаа ингээд төсөв мөнгөний бодлогоор барилгын салбарыг л дэмждэг ийм байдлаас хэзээ болох юм бэ? Бусад салбаруудаа яах юм бэ? Ийм болохоор шийдэл хэрэгтэй байна. За тэгээд энэ сүутрийн санхүү гэж яриад байгаа ломбардууд чинь бол банкны төвшөнд ажиллаад байна шүү дээ. Энд чинь 50 салбартаа 200 ажилтнтай ийм